Дотоодын ууган хэвлэлийн үйлдвэр болох Улаанбаатар Принт компани нь 1997 онд сурагчийн 12 хуудастай дэвтэр үйлдвэрлэж үйл ажиллагаагаа эхэлж байсан бол өнөөдөр бид сурагчийн дэвтэр 12-оос 96 хуудастай 6 төрлөөр зургийн дэвтэр, цэцэрлэгийн насны хүүхдүүдэд зориулсан дасгал ажлын дэвтэр, оюутан залуус зориулсан оюутан дэвтэр, А4 дэвтэр гэх мэт нийт 51 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж хэвлэлийн цаасны худалдаа борлуулалт хийх мөн дэлхийн цаасны номер 1 брэнд AA бичгийн цаасны хэрэгцээг дотооддоо бүрэн хангаж дижитал e-commerce хөгжүүлэн бичгийн эргэсэл бүх төрлийн дэвтрийн захиалгуудаа вебсайтаар худалдан авалт хийх боломжийг бүрдүүлэн дижитал эринд хөл нийлүүлэн ажилласаар байна. Бид Монгол Улсын дэвтрийн зах зээлийг бүрэн хангаж буй хэвлэлийн салбарын ууган үн төлөвлөрүүдийн нэг болтлоо өргөжин хөгжсөөр байна. Дэвтэр бүтсэн түүх. 1997 онд Монголд анхны сурагчийн 12 хуудастай дэвтэр үйлдвэрлэгдэж Улаанбаатар Принт хэвлэлийн үйлдвэр үйл ажиллагаагаа нээлээ. Одоо манай группийн ерөнхийлөгч маань 96 оны намар одоо сурагчийн одоо шинэ жил эхлэхсэн тэр үед хар захтаар явж байгаад одоо импортоор орж ирсэн дэвтэр зарж байгаа залуучдыг хараад Монгол улс яагаад одоо хүүхдийнхээ дэвтрийг үйлдвэрлэж болдгүй юм бэ гэсэн тийм санаа анх төрсөн гэж байгаа. Тэгээд би тухайн үед бол том богд компанид жолоочор ажиллаж байсан. Тэгээд одоо надыг одоо Япон явах боломж олгосон. Японд одоо хэвлэлийн үйлдвэр дээр очиж дадлагчих, судлах тийм чиглэлээр явуулаа. Тэнд 3 сар ажиллаад, тэндээсээ нөгөө дэвтэрхийн тоног төхөөрөмжөө худалдаж аваад 97 оны 3 сарын 1-нд Монгол дэвтэр нэртэйгээр анх байгуулагдсан. 97 оноос 2004 оны хооронд 12 хуудастай тоо элемент туушийг үйлдвэрлэдэг байсан. Тэгээ 2004 онд би тэд 24-аас 96 хуудастай дэвтрийг гараар ерөнхийдөө үйлдвэрлэж эхэлсэн байгаа. Энэ 3 дэвтрээс гадна үйлдвэрийн нөгөө бүтэмжиг нэмэхийн тулд 2002 онд Германы одоо Хайдлберг үйлдвэрийн бүрэн автомат хэвлэлийн машин оруулж ирж одоо анх одоо нөгөө сурагчдынхаа дэвтрийг өнгөт тавцастай болгож өнгөт хэвлэлийнхаа үйл ажиллагааг тухайн үеэс л эхэлсэн л дээ. Тэгээд 2008 оноос бид технологийн маш том шинжилтийг хийснээр зузаан дэвтрүүдээ машин нар тоног төхөөрөмжөөр үйлдвэрлэдэг болсон. Зах зээлээ дагаад хэрэглэгчдээ дагаад бид нарт хувьсч өөрчлөгдөх зайлшгүй шаардлага бол ер нь гарч ирсэн. Тэгээд 2018 онд бүгд найрамдах эмнэлгийн улсаас дэвтрийн үйлдвэрлэлийн бүрэн автомат машиныг сорилуулснаас хойш одоо их массын өндөр үйлдвэрлэлийг бас хийгээд за дотоодынхаа зах зээлийг бүрэн хангах хэмжээний томоохон үйлдвэр болж чадсан. За Монгол улсын сурагчийн дэвтрийн зах зээлийн багтаамж жилийн 25 сая орчим дэвтэр хэрэглэгддэг. За үүний бид нэр 23 орчим сая ширхэг дэвтрийг за жил болгон зах зээлд нийлүүлж байгаа. Мөн 21 аймагт бид нэр гэрээ салбараараа дамжуулан за Монгол улсынхаа бүх хүүхдэд бүтээгдэхүүнийг хүргэж ажиллаж байгаа. Улаанбаатар принтийн дэвтэр, мэдлэгтэй дэвтэр, Монгол дэвтэр гэдэг байдлаар манай нийт хэрэглэгч шарилцагч нар маань ер нь хүлээж авдаг. За энэ нь эргээд биднэрт маш том хариуцлага болж за хэрэглэгчдийн хүсэл сонирхолд нийцсэн бүтээгдэхүүнийг байнга шинчилж гаргаж за эцэгчүүд суралцаж хүмүүжиж буй ирээдүйн хойч үе маань за мөн түүний сургуун хүмүүжүүлэгчдийг холбож байгаа томоохон гүүр болж байдаг. За энэ маань бас бидний нэгэн чухал үндэс зүйл болдгоо. За манай дэвтрийн нэг давуу тал нь гэвэл ерөөсөө Японы технологиор тэгээд Японы цаасан дээр гэвэл нөгөө хүүхэд багчуудын одоо хараанд нөлөөлөхгүй тийм зорилгоор ерөөсөө Японы шоколадыг баримтч манайх дэвтрийг үйлдвэрлэдэг юм аа. Сурч хөгжөхөд хамгийн түрүүнд юу хэрэгтэй байх хэвээр гэдэгт бичиж тэмдэглэх дэвтэр маань байх хэвээр. За энэнийг бид нар эрүүл аюулгүй болон одоо маш сайн өндөр чанартайгаар монголчууд маань яг өөрсдийнхөө үйлдвэрлэсэн дэвтрийг хэрэглэж байгаа гэдэг энэ том бахархал бол одоо бидний дотор байнгын явж байгаа. Сургуулийн өмнөх боловсролоос за сургуулаа төгсөх хүртлээр за мөн оюутан ахуй насандаа бидний бүтээгдэхүүнийг байнга хэрэглэж байгаа. За энэ дээр бид нар бидний зүгээс тухайн үеийнхэн хэрэгцээ шаардлагыг бүрэн нийцсэн. За ирээдүйн боловсролын хөрөнгө оруулалт болох хэмжээний мэдлэгийг агуулсан энэ бүтээгдэхүүнийг гаргахыг бид бүхэн зорж ажиллаж байгаа.
Таны би одоогоос 24 жилийн өмнө буюу 1998 оны 9 сарын 1-ний өдөр одоо сургуульд орж исэн байна. Тэгээ анх сургуульд орохдоо одоо та бүхний сайн мэд хин цагаан тэмдэгтэр дээр багшаараа үсгээ заалгаад, аа үсгээ дөнгөж бичээд, одоо уншиж бичиж сурсан түүхийнхээ сонирхолтой яриаг эхлүүлдэй гэж бодож байна. Та бүхэн маань ч гэсэн яг энэ тэмдэгтрийг хараад тэр дурсамжуудаа санаж байгаа хаа. Тэгээ манай охин маань одоо бас 1-р ангийн сурагч. Тэгээд одоо ч гэсэн яг энэ Улаанбаатар хүний тэмдэгтэр дээр одоо багшаараа үсгээ заалгаад уншиж бичиж сурсан. Ийм нэг явдал маань үргэлжилж байгаа. Тэгэхээр Улаанбаатар брэндийн 25 жилийн энэ жил тохиож байгаа юм лээ. Тэгэхээр 24 жилд нь одоо би хамтдаа байж ээ гэж бодож байна. Мэдлэг нэмсэн 25 жил. Улаанбаатар брэнд хэвлэх үйлдвэр нь 1997 оноос хойш сурагчийн мэдлэгтэй тэмдэгтрийг үйлдвэрлэн Монгол улсын боловсролын систем Монгол хүүхдийн сурах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулан ажиллаж байна. Тий, сурагчийн тэмдэгтэр бол ер нь хүүхдийн өдөр тутмын хэрэглээ, хүүхдийнхаа тэр нас үеийнхээ онцлог тохирсон зөвхөн дээр нь бичгээс гадна хүүхдтэй бас одоо бусад зүйлэрээ амьдрал бэлтгэх, амьдралын дээр тод чухал алхмуудад бэлтгэхэд бол тэр одоо хавцнаасаа эхлээд ар өврөөсөө эхлээд бас мэдлэг олгосон, чадвар олгосон ийм олон хэлбэрээр өөрөө тэмдэгтрээр ингэж баяжиж ирсэн. Тэгээд хамтдаа ажиллаж байгаа байгууллагууд дээр яг ингээд асуудалтай ордог. Тэгээд ажилдаа хандж байгаа хандлага бол төсөөр байдаг. Энэ чагуулгаараа энэ 25 жилийн хугацаанд доктортой, үр дүнтэй. Тэгээд өнөөдрийн одоо ийм өндөрлөгт хүрч ажиллах боломж нь энэ чадварлаг байх хамт олныг бүрдүүлсэн Монголын одоо төрийн бодлогот хэрэгтэй, Монгол хүмүүсийн ирээдүйн хөгжилд хэрэгтэй гэж ингэж харж бидэнтэй хамтарч ажилласан нь бидэнд маш их тийм цаашдаа компаниудын нийгмийн харилцан хүрээнд хийх ажлуудыг бас тийм түг санаачлах болгож өгсөн байна. Манай маргад ирсэн гэдэг би 3-р ангийн суртай маягийнхан бүгд яг хичээлэх туфта. Тэгээд бидэртийн хичээлийг дэвтэр ном хийж өгч байгаа ах хэчна баярлаа. Үнэт зүйл. Бидний зүгээс компанийнхаа үнэт зүйлийг бас тусдаа тодорхойлсон байдаг. За үнэт бүтээл сэтгэлгээ, багийн ажиллагаа, эерэг хандлага, гал эрмэлзэл, за гүйцэтгэлийн төвлөрсөлийг бид нар үнэт зүйлээ болгож ажиллаж байгаа. За эдгээр үнэт зүйлүүд маань бүх ажилтнуудад маань илэрхгүй байж болно. Гэхдээ Улаанбаатар Принт гэдэг компани маань нийтээрээ эдгээр үнэт зүйлсийн нийлбэр болж үйл ажиллагаа явуулж байгаа. Багаар ажиллаж чадахгүй бол бидний ажил угаас урагшилж чадахгүй. Энэ бол бидний хамгийн том үнэт зүйл байдаг. Улаанбаатар Принт компани хэвлэх үйлдвэр маань нийт 70 гаруй ажилтнтай, үнийн 40 орчим хувь нь 10-аас дээш жил ажилласан ажилтнууд байдаг. Эдгээр ажилтнуудын ажлын туршлага болоод мэдлэг чадвар дээр нь үндэслэн шин залуу ажилтнуудаа бид нэр илүү сургаж хөгжүүлэх замаар ажилд автдаг байгаа. Ажилд орж байгаа хүн болгоныг өөртөө дадлагжуулж, чиглүүлж, зааж хамтарч ажиллаад явдаг байгаа. 2022 оны 7 сард ашиглалтанд оруулахаар зорж байгаа 5 оргил ажилчдын төслөнгөө хатхны төсөл маань байна. За энэ төслөөрөө ажилтнуудаа болон түүний ар гэрийг эрүүл аюулгүй орчинд жилийн 4 удирдлын хугацаанд цэв агаарт байх энэ боломжийг олгож байгаа төсөл. Ажилтнууд маань за яг өртөг үнээр нь цэслэнгийн байшинтай болохын зэрэгцээ цэслэнгаас ажиллах их боломжийг олгосон юм орчинд бүрдүүлж байгаа. Манай Улаанбаатар Принт компани 25 жилийн түүхтэй тохиож байна. За энэ ойг тохиолдуулаад тухайн энэ 25 жилийн түүхэнд хэлсэн үе үеийн ажилтан албан хаагч нар энэ 25 жилийн турш бидний гаргасан бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа үнэнч хэрэглэгч нар болон харилцагч нартаа энэ өвмөндийг өргөн төшүүлж байна. Улаанбаатар Принтийнхээ 25 жилийн ойг тохиолдуулан үе үе удирдлагуудтай хамт ажиллаж байсан баг хамт олондоо энэ компанид ажиллаж байсан бүхэл хүмүүст чин сэтгэлээсээ 25 жилийн өм халуун мэндийг төвшүүлээ. Та бүхнийхээ ажил амьдрал хамгийн гэгээлэг сайхан бүхнийг хүсье. Нийт Улаанбаатар брэндчүүдтэй 25 жилийн баярын мэндийг хүргэе. Улаанбаатар брэндийнхээ хамт олонд цаашдынхын үйл ажиллагаанд хамжилт хүсье. Ирээдүйн 25 жилийн нээс лөө гэрэлтэй Монголын боловсролын салбар, Монголын хүүхд багчуудын ирээдүйн хөгжлийн лөө гэрэлтэй тийм хувь нэмрээ олсон ирээдүйн 25 жилийн түүхээ бичиж эхлэх цаг хугацаа байх болов. Нийт хамт олондоо том бүтээгдэхүүн ажилтнуудтай, удирдлагуудтай, хөрөнгө оруулагч нартай, нийт харилцагч нартай, нийлүүлэгч нартай хэрэглэгч нартаа Улаанбаатар брэнд хэвлэх үйлдвэрийн 25 жилийн өмнөдийг хүргэе.